одоо өөртөө цаг гаргаад шигтээ намлаа нангаад одоо талын дуусгачлаа. Одоо ер нь нүүр гарын хэсэг нь үлдсэн. Энийг хийх ингээд заванда сая хурманд явсан үйл явдлынхаа талаар хуваалцъя гэж бодлоо. Тэгээд хурмын нөгөө бичлэгийг бүтэн бичлэгээр нь оруулах юм бол нөгөө айгүй их алдаа заах учраас ингээд өөрөө сууж агаад яриад тэгэнгүүтээ тайлбарлаад оруулчихъя гэж бодлоо. Тэгээд ямар ч байсан айгүй гоё хурманд урагдаж явсан байгаа. Тэгээд би аль тэр хүмүүсийг таньдаггүй. Гэхдээ сүд бүсгүй холбогдоод намайг ингээд дуулаад өгөөч гэд хэлсний дагуу би очиж ингээд дуулсан байгаа. Тэгээ би 3 дуудууд дуулсан. Үнэхээр сайн зохион байгуулалттай. Үүднээсээ ахуулаад чимэглэл, ширээ гэд ер нь зочдоо өгтөж авах хэсэг мэсэг бүх юм нь маш гоё байсан. Тэгээ би ингээ орохдоо жоохон дөнгөж орсоочс жоохон сандраад өгтөж авах хэсэгт нь хүмүүс байсан болохоор би ингээ хичээд яг тэр хэсгийг нь бол гоё бичиж чадаагүй. Гэхдээ урдны урман дээр ерөөсөө гоё үзэх ёстой юмнууд ингээ үзэж чадаагүй ч гэсэн саяны урман дээр бүр бүх үзэх одоо нөгөө нэг хурмын үйл явцыг бүгднийг харж чадсан. Тэгээд хурим гэдэг чинь ер нь маш гоё болд юм байна. Амар юм сэтгэл тогтлохсон, баярлж би баг ингээ өмнөөс нь ингээ тогтлоод надад тийм амар гоё сэтгэл төрүүлсэн гоё хурим байж чадлаа. Тэгээд надаас гадна ингээ зөндөө олон дуучид, төгжимчид, бүжигчид байсан. Тэгээд тэр болгон маш гоё ингээ нөгөө нэг хуваар дагуу ингээ явсан. Тэгээ мөн хоол зочдын хоолыг маш сайн бэлтгэсэн. Үнэхээр гоё амттай хоолоор дайлсан. Тэгээд урд нь яасан мэнийх үү? Би бичлэг хийж сайн уу? Яах чам? Сайн уу? Дараа нь ярий. За. Тэгээд урдны хурман дээр би нөгөө нэг арын өрөөнд байж агаад ерөөсөө айлгтай гоё юм үзэж чадаагүй байхгүй юу. Тэгээд өөрөө дуулах намартал ингээ гарсан уу гэхэд зүш ингээд гоё тухтай сууж амжаагүй. Тэгсэн чинь сая яг ингээ нөгөө үйл ажиллагаа эхэлснээс хойш ер нь бол ширээн дээрээ суугаа ирсэн хоол болгоно өөрийнхөө урд тавилаа. Урд нь ч гэсэн яг тэгсэн чинь би нөгөө тэр үед бол үнэхээр хоол идэж чадаагүй. Тэгээ саяных дээр бол яг хоолоо тэр дор идэж чадаагүй ч гэсэн үнэртсэн гэхгүй юу. Яг гоё зочдод бүр урд нь тавьж хоолыг өгсөн. Тэгээд амар хөөрхөн зочид болгоныхоо урд ингээ нэртэй. Тэгээ бас ийм хөөрхөн жижигхэн ийм хайрцагтай бэлэг байсан. Тэгээ тэр дотор нь жижигхэн хайрцаг дотор нь амар хөөрхөн Рафаэло байсан. Дараа нь хурмын үйл ажиллагаа дууссаны дараа бас яг ингээд арын албанд ажилласан хүмүүстэй ингээд жижиг удаатай бэлэг өгсөн. Тэрэнд нэг юм бүтэн хайрцаг Рафаэло. Тэгээд надад болохоор юм ингрийн юм гоё л ирсэн байгаа. Амар хөөрхөн цэцэгтэй гоё л ирсэн. Тэгээд би бүр амар гоё баярлсан. Тэгээд тэр юун дундаас хамгийн онцолж хэлэх үйл явдал нь юу байсан бэ гэхээр мэдээж 2 хосын бүжиг байсан. Тэгээд 2 хосын бүжгийг маань энд нөгөө нэг хуваараа бүжгийн дугуйлан сургууль ажилуулдаг анар ихч маань удирдах тэр хоёрт маань гоё хосын бүжиг зааж би вальс гэх юм бол юу гэх юм сайн мэдгүй юм шигсэн гоё хосын бүжиг хийсэн. Анхны бүжгээ тэгээд дээрэс нь мууд сургалтын төвөөс сурагчд нь ирж охид хүүхдүүд ирж бүжгэлсэн. Маш гоё монгол бүжгийг төлөвлөсөн байгаа. Тэгээд бас манай таньдаг нэг ах үеийн дуулдаг. Тэр ах Дэлгэр сайхан ах гэх тэр ах маань бол маш гоё дуулсан. Ардын дуунуудыг бүр амар гоё дуулсан. Тэгээд тэрийг ингээд дагаж дуулаад бүр найзтайгаа хажууд нь хоёлоо бүр дагаж дуулаа суусан. Амар гоё ясан. За тэгээд өөр чин надад одоо өөр юу гоёлаа. Тийм тэгээд ээж нь ингээ 2 охинтойгоо аавда зориулж дуулж өгсөн. Тэгээ тэр дуу нь бүр тэр зааланд байсан ихэнх хүмүүсийг уйлуулсан. Би ч гэсэн дөнгөж сонсож эхлээл.
бага охин нь ингээд дуулж эхлээд шууд уйлцсан байхгүй юу. Тэгээ би дагаж уйлаад манай найз хоёр ингээд хажууд нь ингээд тэрийг дагаж зогсож уйлаад тэр ард юм болоод наа би яг яана. Манай охин бодвол наашаал ирэх гэж байгаа шиг байна. Манай охин намайг ингээд нөгөө мишгийн надаа нааж авах шиг авчрахгүй байх шиг байна. Тэгээд ямар ч байсан тэр охин ингээд дуулаад уйлдаг хэсэг надад бүр амар хэсэн. Амар гоё юмсан. Би ч угаасаа тэгж уйлж байгаа хүн харж чаддаггүй болохоор ч тэр зааланд байсан баг ихэнх хүмүүс нь уйлсан байх. Тэгээд ер нь бол зохион байгуулалт бүх юм маш сайтай, гоё хөрөн болсон. Тэгээд энэ дашрамд хэлэхэд намайг хөрмөндөө урьж дуулуулсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд надад бас үнэхээр гоё байсан шүү гэж давхар хэлмээр байна. Тэгээд одоо ингээд бичлэгнүүдэд тавих болно. Тэгээд та нар маань тухлан сууж үзээрэй. Гэтэ энэ айгу богинохон бичлэг байх болно. Өөрөө боддог гэж юм. За ингэж харцаад кремчтэй. Бичлэг гэж тэгэхгүй нэг цагаан талцсан. Тагшин юм шиг. Гар. Одоо гоё харагдаж байгаа өнгөнэ шүү дээ тий. Энийг би сонгосон. Надад яг бас энэ харагдаад тань аль ургаараа. Хамаагүй. Ямар хөргөн жижигхэн ургаараа томголж байгаа. Энд адилхан жирнэлээ амлах гээд байна. За энэ дээр. Цаа. Яг өөрийн мөрөөс ингэ гаргаж шүү. Манай найз. Тэр хөрмөндөө таасан. Гож тарай, хойд дараа нь гож харна ёо. Арай фотог юм шиг байна. Би хоол өнөртэй л байж байна. Аа, би дараа нь болчиход. Гол гараад ирэх. Манай згартай бүх маатай. Яа нэг харах юм. Харж 호텔이 상상할 복수노 발동 등록에 혼나는 모습을 물증 없을잖아. 다소 남다시다라고 생각하야.
Одоо ээж охтууд аадаа цариулж сюрприз бэлдсэн. Тэрийгэ бүжиглэж байна. Дуулах гэж байгаа юм уу? Дуулах гэж байгаа юм байна. Бидний уламжлалт маш тодор бичигдэн үлдсэн байдаг. Гал Годомтон Бадраач өргөжлүүлэн цайгаан байж цайнаган дээжийг хүндтэй зочдтой байдаг. Ийм сайхан уламжлалтай байна. Эрэгтэй шийдмийг занаа. Чамаг алдсандаа гэдэг. Тэр шийдмийг занд тодорхой ажил явж таа. Өдгөө уруугтэй чам, өдгөө ингээд ийм сайхан олон найз нөхөдтэй, ийм сайхан ах дүүсээрээ ээжтэйгээ эгчтэйгээ хамтдаа ингээд хамтаа байгаа. Ийм сайхан үуч хамтаа үргэлж байгаа. Миний тэгээд одоо яг хормон юм өндөр тоглоом гэдэг санамсруугаар тоглогдсон бүтээлийн зүгээс маш баяртай байгаа. Тэгээ энийг аваас үзэгчтэй зочдтойгоо ингээ хуваалцах хүслээ. За ингээд та бүхэн маань ингээ миний бичлэг таалагдсан бол мэдээж лайк дарахаа битгий мартаарай. Subscribe дарж амжаагүй байгаа бол subscribe дараарай. Тэгээд мөн доор комент хэсэгт сэтгэлдээ үлдээхээ битгий мартаарай. За тэг ямар ч байсан миний бичлэгийг үзэж хамт байсан та нартай маш их баярлалаа. Миний ингээ амар жоохон хоолойс үзсэн юм шиг байна. Мөн би энэ доор нэрээ Instagram-аа оруулчихна. Та бүхэн бас Instagram-ийн минь орж дагаарай. Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Баяртай.